цагаан харва гэдэг бол залуучуудад төвчээр хатуужил. Тэгээд тэрэн дээр бас одоо бие зүв авч явах ийм тал дээр бол цагаан харва гэх. Онцгой одоо ийм бусад тэмцээнүүдийг бол ийм онцгой тэмцээ. Нэгдүгээр, хоёрдугаарт цагаан харва ерөөсөө дэлхийд хамгийн анх үүссэн багийн тэмцээн гэдэг бол цагаан харва. Тэгээд цагаан харванд одоо залуучууд маань энэс хойш яг өв уламжил соёлоо өв уламжил соёлыг хадгалж байгаа ганц энэ тэмцээндээ баян хонгорчууд итгэх сэтгэлтэй чармайлт оролцох ёстой. А тэгээд дээрэс нь юу гэж хэлэх нь залуучуудад хандаад одоо шагаанд ер нь сэтгэл гаргаж энд үндэсний ганц наад байгаа учраас жилд одоо нэг цөөхөн болдог тэмцээнүүдийн үндэснийхээ говцсаар ирж тэгээд ахмадуудынхаа үгийг сонссон биендээ одоо төвчээр хатуулцтай хандсан ийм байдлаар байвал одоо шагаачд маань шөө дэлгэрэнгүй хөгжинөө.